Эмэгтэйчүүдээс мэдчилж байна. Амин аа. За бид нар өнөөдөр шинэ оффист ирсэн анхныхаа өдрөө ажиллаа үргэлжлүүлж байна. Тэгээд өөрчлөлтийн төлөө эмэгтэйчүүд төрөмс байгуулга манд хүний эрх, гендерийн тэгшрэх залуучуудын оролцооны чиглэлээр ажилладаг. Тэгээд манай байгууллага маань энэ 10 сар 7 жилийн ой болно. А тэгээд энэ одоо 7 жилийн хугацаанд 100 гаад гишүүнтэй. Тэг гишүүд маань маш их баяртай байгаа. Ягаад гэвэл өмнөх оффис маань энэ одоо шинэ оффис юм маань дөнгөж тал шиг хэмжээнд тэгээд бид нар тэр жижиг байрандаа бүгдээрээ шахцалдаад үйл ажиллагаагаа явуулдаг, төслүүдээ хэрэгжүүлдэг, маш олон шин санаачлалууд гаргадаг байсан. Одоо илүү том, илүү цэлгэр, одоо илүү тохилог байшинтай болсон учраас, офстаа болсон учраас бүгдээрээ илүү их хийж бүтээн зориг одоо мөрөөдлийнхөө төлөө илүү их одоо урам зоригтойгоор хичээн гэсэн тийм нэгдүгээр маш их баяр, тэгээд маш их хариуцлага байна гэж харж байгаа. Тэгээд жижиг оффист маань байсан тавилгауд маань яг л энд зориулсан юм шиг таарч байгаа. Тэгээд одоо бид нарт бол номын сан хэсэг байна. Энд ингээд ажлын талбар нэг хүн маань ингээд суугаа ажилдаг номын сан. Тэгээд номын сан маань бол нэлээд баялаг номын сан байгаа. Ихэвчлэн гендерийн чиглэлээр, хүний эрхийн чиглэлээр англ, монгол номнууд байдаг. За ингээд бидний 2011-13 онуудад тогсон Vagina Monologue жүжигийн бас зураг байна, дурсгалын зураг. Энэ жүжигээр бид нар 20 мянган Америк долларын хөрөнгө босгож хүчирхийллийн эсрэг үндсийн дүү хамгаалах байр болон LGBT дүүийн трансгендер сан мөн гайцэдэх эмэгтэйчүүд гээд маш олон сайн үйлс аянд энэ яг аяныхаа дүрмийн дагуу хандуулж исэн. За тэгээд ийм манай нөө сайн хэлжсэн орон орноос ирсэн хүүхэлдэй байгаа. Одоо бол 30-40 орны бас эмэгтэй хүүхэлдэйнүүд цугларсан байгаа. Тэгээ цаашдаа бол дэлхийн бүх улс орноос эмэгтэй хүүхэлдэйнүүдийг цуглуулад үзэсгэлэн гаргана гэж бид нар мөрөөддөг. Тэгээд энд маань бас офис маань маш сайхан одоо үзэгдэх орчинтой байгаа. Тэгэхээр бид нар ажиллахад бас илүү их урам зориг, илүү бүтээлч хандах хандлага бид нарт бий болж байна гэж маш их бүгдээрээ баяртай байгаа. Тэгээ одоо энэ самбра дэшин тогтооно. За энд болохоор ерхэд манай сайхан бийгээ төслийн бас зургийн нэг хэсэг байгаа. Бидний юм бол нэлээд олон төслүүд тийм урлаг дээр суурилсан бүтээлч байдлаар тэгээд артивизм буюу арт нэмэх нь активизм, тэгээд артивизм буюу урлагаар хүмүүст яаж агуулгуудыг хүргэх вэ гэдэг дээр анхаардаг. Тэгэхээр сайхан бий төсөл бол эмэгтэйчүүд өөрөө өөрийн гоо сайхан бийтэй, илүү ихтгэлтэй сайхан байх тухай төсөл. Тэгээд энд бол манай нээлттэй нийгэм форумтай хамтарч 3 дахь жилдээ зохион байгуулсан, маш амжилттай зохион байгуулж байгаа сонгуулийн ажиглалтын төслийн бас тайлангууд байгаа. Дүүрэг дүүргээр тэгэхээр бид нар ажиглалт хийсэн дүүрэг болгоныхоо материалыг ингэж архивлж хадгалдаг байгаа. Дараагийн удаа уулзъя.